Юу нөө хоолой туцаа бол хоолой. Бод. Туцаа болоорой хоолой дээр. Ой. Уцаа бол хоолой хэд. Сонсож байна хөөе. Жих вэ нөө? Өдөр чи уцаар ордоод чи нүүх хүмүүстэй илдэж чад. Арай дүндөө юм байна. Үхлээ шиг нүүх чи уцсан донтоод. Уш. Уй уй. Цаца. Энд чи бо донтцсан биш утсан да? Аа? Чи одоо юунд та хөвгтөр очираад байна? Саргаар өнгөртэй ирэхгүй архиууж ууж ирчээд гавь явалцсан машин. Өнөөдрөөс эхлээд сар над руу ойртохгүй шүү заяа. Хөөе. Зүгээр үү?